зургаан өдрийн аян замд хэрэгтэй хүнс бусад нөөцөө бацаадаг. 4000 тонн дарс, 2000 тонн төмс, 26000 дүрдэг цай ачна. Бас усан онгоцонд маш хэмжээний цэвэр ус хэрэгтэй. Тиймээс Queen Mary 2-т далайн уснаас цэвэр ус гаргах, мөн ус дахин боловсруулах төхөөрөмж суурилуулжээ. Энэ онгоцыг 3 сая литр түлшээр цэнэглэх ёстой. Ийм түлшээр энгийн машинаар 70 удаа сар хүртэл яваад буцаж ирэхэд хангалттай хүрнэ. Үүний төлөө түлшэнд сая гарын доллар төлдөг. Онгоцны хамрыг давлгаа хагалж байхаар хийсэн. Бас аварга том давлгаа зүсэгч хийсэн байна. Ямар ч давлгааны ус хөлгийн тавцан руу орохгүй. Ачааны хөлөг онгоцонд бол ачааг хүлчихдэг. Харин зорчигч тээврийн онгоцонд ийм боломж байхгүй. Стивен Пэйн илүү сайн арга болж юм. Тэрээр нэгэн технологи хэрэглэх гэж байна. Гэхдээ илүү боловсронгуй болгож хэрэглэнэ. Энэ хоёр тэнцвэржүүлэгч хэрэглэнэ. Нэг бүр нь 15 метр хавтгай дэрүүлжин хэмжээтэй. Цаг агаар тогтун үед тэнцвэржүүлэгчийг хөлөг онгоц дотор хураачихна. Харин цаг агаар муу үед товчлуур даргатал хүчтэй давлгааны эсрэг гарч ирнэ. 70 тонн жинтэй тэнцвэржүүлэгчийг 30 секундын дотор хөлгөөс 6 метр хүртэл зайд гаргана. Тэнцвэржүүлэгч далайн давлгааг онгоцны далавч шиг л зүснэ. Ийм тэнцвэржүүлэгч хөлгийн савлгааг 90% бууруулж, Queen Mary-г Queen Elizabeth-аас 2 дахин тогтвортой болгоно. Хөлгийн доод хэсэгт 4 ширхэг нэмэлт хөдөлгүүр болгож, 4 өндөг суулгана. Тэдний нэгэнд гэхэд бүрэн ачаатай Boeing 747 шиг хүнд жинтэй. Ердөө 2 хон өндөг суурилуулдаг усан онгоцнуудаас ялгаатай нь Queen Mary-д 4-ийг суурилуулна. Бас энэ хөдөлгүүрүүд дэлхийн хамгийн том хөдөлгүүр байх болно. Арын хос сэнсэн хөлгийг ямар ч чиглэлд эргүүлж, суурин дээр 360 хэм эргэн, тиймээс залуур хэрэггүй. Онгоцны урд хэсэгт 3 аварга том сэнс байгаа. Урд талын 3 хөдөлгүүр эргэлтийн хавхлагын цаана байгаа. Энэ хавхлага хөдөлгүүртэйгээ хамт хамгийн том энэ хөлгийг хүнд нөхцөлд ер бусын эргэлттэй болгож чадна. Ахмадд онгоц жолоодох залуур байхгүй. Өндөр мэдрэмжтэй компьютер, нарийн технологийн багаж хэрэгсэл энэ бүх үйл явцыг хянах ёстой. Энд сэнсний байрлал хянагчаа сахуулаад хөлгийн байршлыг тодорхойлох хиймэл дагуулын чиглүүлэгч хүртэл байгаа. Queen Mary 2 минут тутам дохиогч ойртож ирсэн хөлөг онгоцыг сэрэмжлүүлж байна. Энэ дохиог 15 км холоосч сонсож болно. Энэ дугаар том цэгүүд бол радарт баригдсан зүйлс. Энэ бол усан онгоц, мөсөн уул, эсвэл халимж байж болно. Энэ цэгүүдийн нэг нь Queen Mary-д аюултайгаар ойртосоор байна. Энэ бол бидэнд ойртож байгаа усан онгоц гэдгийг мэдэж явсан. Радар энэ хөлөг 4.3 зангилаа хурдтай явж байгааг харуулсан. Хөлгийн компьютер энэ хөлгийн чиглэлийг тооцож, хэтэрхий ойрхон зөрнө гэдгийг мэдээлжээ. Энэ бол аюултай. Warwick аюулаас урдчлан сэргийлэх арга хэмжээ авч байна. Бид баруун тийшээ чиглэлээ өөрчиллөө. Бид дэндүү ойрхон зөрж магадгүй. Харин доор гал зүүхэнд тогооч нарын ажил буслаж байна. Өдийн цайны цаг. Энд нэг удаа 1100 зорчигч мөнгөн хэрэгсэлд хоолоо идэнэ. Эхний хүмүүс өдийн цайгаа ууснаас хойш 30 минутын дараа тогооч нар дараагийн 1100 хүнийг хооллоход бэлэн байх ёстой. Хиймэл дагуулын төхөөрөмж Queen Mary-гийн зогсоол дарах байдлыг нарийн тодорхойлж байна. Одоо урд хөдөлгүүр хөлгийг зогсоол руу нарийн оруулах ёстой. Хэдэг хүртэл 20 метр зайвараарай. Баруун хөдөлгүүрээ 4 хүртэл бууллаа. Бүх сэнсээ 3 болго. Яхан хазахтал хөлөг шүргэж осол гаргах аюултай.
Бид зогсоол руу орохдоо эргэлтийн өнцгөө зөв тодорхой олох ёстой. Энд харьцангуй нарийн сувгаар орж байгаа. Энэ бол нэлээд хүнд үйлдэл. Бид маш их эрчим хүч бас хөдөлгүүрээ бүрэн хүчин чадлаар нь ажилуулах ёстой. Ахмад Ворвик онгоцоо зогсоолд гайхамшигтай оруулж чадлаа. Хөдөлгүүрээ унтраа.